За өглөө хөтөлбөртэй хамтдаа үзэгчтэй маш их баярлалаа. Хөтөлбөр өглөөний зочноор үргэлжлүүлэхэд бэлэн болсон байна. Студид манай өглөөний зочин уралц ирсэн байна. Өглөөний өдрийг сайхан амарсан уу? Баярлалаа. Өглөөний өдрийг. За бидний урлагийг хүлээн авсан хөтөлбөр ирсэнд маш их баярлалаа. Үзэгч та бүхэндээ зочноо танилцуулаад ярилцлага эхлэе гэж бодож байна. За дөрв бүжиг эрдмийн театрын гоцлол дуучин Ганболдын их наран бидний урлагаар студид манай хүлээн авсан байна. За өглөө эртлэн босоод за өглөөний минь Улаанбаатарчуудаа гэж мэдлж байгаа. Эрхэм дуучиндаа юу нөрөнд уран бүтээл юу нөр амжилтыг хүсээд за тун утгагүй болох гэж байгаа тоглолтын талаар үзэгч олондоо хүргье гэд өрссөн юм аа. Тэгээд сүүлийн уран бүтээлийн сонь сайхнаас 2023 он гарсаар бас их догтлол дүүрэн байх шиг байна. Аа. За, юуны өмнө та бүхэндээ энэ сайхан өглөөний мэндийг хүргэе. Тэгээд одоо 4 сарын 18-нд өөрийн анхны сонгодог талант тоглолтоо хийх гэж байна. Тэгээд сэтгэл маш их өндөр байна. За, хамгийн сүүлийн уран бүтээл гэвэл одоо намар долгар өгчтэйгээ хамт бодлын цагаан хүн нэг сайхан дүрвэн шинжилж дуулсан байдаг. Тэгээд бас энэ дуугаа бас өөрийнхөө тоглолтын дээр бас дуулж үзэгч төмтэй хүргэе гэж бодож байгаа. Ямар гоё юм те. Ер нь одоо ардын жүжигчин долгор гэдэг дуучих юм бол бодлын цагаан хөнгүүгээр төсөөлөх аргагүй шүү дээ. Тэгээд тэр олон шавнар дундаас бас энэ сайхан хүндтэй дууг авч дуулах боломж олцсон гэхээр нэлээд багшийнхаа бас хайр хүндэтгэлийг хүлээсэн шавьын болоо гэж бодож байна. Би 11 онд соёл урлагийн их сургуулийг төгсөөд Москвагийн Гинесийн нэмж урлагийн академид суралцж байхдаа би багшаа та надад тэр дуугаа өгөөч гэж санал өгчээ. Багш эн чинь миний хамгийн хайртай дуу. Би жоохон бодно бодно гэдэг хариулгаас авах. Тэгэл би над байжсэн чинь эрт нэг жилийн өмнө шахуу багш зун нь ярьсан. За ерөөсөө багш нь ингээд бодлоо хайртай охиндоо энэ дуугаа ер нь өгье бодчих юм гэл. Нэг үг өглөө залгадیں۔ Юу ч одоог байжсэн чи. Тэнгүүт нь л би шууд л маргаашаас нь эхлээл панорамын захиалал цаа хэрн яаж хийж явах вэ? Тэгж ажиллаад шууд нам хүнд клипэ хийгээд цаг алдалгүй энэ доон дээр өгсөн дээр нь гэж бодоод. Тэгэл энэ дуулсан. Тэгээд багшаахан энэ сайхан дууг дуулсандаа үргэлж баяртай байдаг. Аа. Клипчүүлээд цацсан байсан юм. Хүмүүс нэлээд хурсан баг гэж бодож байна, тийм. Тийм. Ер нь бол нэлээд хурсан баг. Нэг дуунуудын ноён оргил болсон дууг авч дуулаад тэгээд за клиптэ хүргэнэ гэхээр олон хүмүүс шүүмж магтаалыг хэлсэн баг. За шүүмж нь их байв уу, магтаал нь их байв уу? А мэдээж яг хуу тухайн дуучинтайгаа хүн мэдээж харьцуулдаг. Би багшаасаа хийж тэр дууг илүү дуулахгүй шүү дээ. Гэтэ яаж дуулвал инх наран одоо өөрийнхөөроо хүргэх вэ гэдэг нь хамгийн чухал болж байгаа байхгүй юу? Одоо тэр дууг ингээд даваад дуулна гэж байхгүйгаас хойш одоо миний дуулснаар хүн яаж хүрэх вэ гэдэгтэр л нэлээд ажилласан да. Багш хоёрын хоолны тембр яаж хаад өөр багш ч нэг одоо мэд цаолаатай би ч сопрано. Тэгээ багш бас энийг айгүйх бодож бас надад өгсөн юм байлээ. Тэгэхээр багшийн одоо мэдээж багш манай багш их ухаантай шүү дээ. Одоо энийг ингээд болчихвол ийм болно болно гэдэг яг багш хайснаар л бүх нүдлийг харцсан тийм бүх нүдлийг харцсан байсан л та чи яг ингээрээ заа юу гэл заа багшаа тэгье гэл. За инх нарантай илүү бас дотн танилцсан танилцах нь бас зүйтэй болоо гэж бодож байна л та. Яг хизээнийс нь сонгод уурлаг руу орох болоо орох болсон шалтгаан хүмүүслээ бас ямар сургалт төгсөөд ирсэн лээ. За анх 2006 онд соёл урлагийн их сургалт илсэн орж исэн толгор багш терэ. Тэгээд 11 онд төгсөөд Москвагийн Гинесийн нэрэмж дурлын академид ахиж бакалавр магистра төгсөөд Монголдо 2017 онд төгсөж ирсэн. Тэгээд 2018 оноос Дөөр бичгийн Эрдмийн театрт ажиллаж байгаа. Тэгээд би Ганболдын их наран Төв аймгийн Сэрэглэн сумын харьяат тийм залуу уран бүтээлч байна. За энэ удаагийн Белла Срета гэдэг энэ одоо маш гоё сонгодог үзэж хэмээ энэ нэрлэгцэн энэ тоглолт их нарангийн хувьд одоо нэлээд том хаалгаа ингээд чанга татаад ороод ирж байгаа юм шиг санагдчихээн л да. Тоглолт бол гайхалтай болох байх. Тэгээд энэ тоглолтын бэлтгэл ажил хизээс мөрөөдөж хизээс үйл ажиллагаа процессд явж ороод тэгээ одоо ингээд 7 хоногийн дараа үзэгчтэй хүрэхэд бэлэн болсон байгаа лээ. За би бараг жилийн өмнө шахуу ер нь бодчихсон. За дараа жил нэг өөрийн гэсэн ямар ч асан тоглолтоо хийн. Тэгтээ яг хизээвэ гэдгийг олох нь оны нэг төгсгөл нэг сарын нэгэнд бид нэгэл за энэ жил ийм юм хийх юм хийгээд бичдэг шүү дээ. 2023 онд өөр нэгэн тоглолтоо би даасан тоглолтоо хийн мэн. Яг нь ерөөхдөө бодцсон байсан. Гэтэл яг хизээ гэдгийг мэдгүй мөртлөө бичсэн байгаа л та.
Тэгээд хавсаар хавар хийвэл зүгээр юм да 3 4 сар уу гэж бодсон. Тэгж агаал яг цаг хугацаанд тохироо нь яг ингэж бүртлээ. Тэгээд намраас хэд бэлтгэлтэй орсон. Тэгээд 11 сард соёл урлагийнхаа их сургуулийн одоо тайзан дээр жижигэн одоо тийм сонгодог тоглолт хийсэн. Энэ тоглолтынхаа ер нь бэлтгэл суурь баазан болж тийм соёл урлагийн их сургуулийн багш нар, эрдэмтэн багш нар оюутны дүү нартаа зориулж тийм тоглолт хийжсэн. Тийм тэгээ одоо чинь хэн одоо өөрийнх нь том тайзан дээр болгож байна да. Их нарангийн хувьд одоо сонгодог урлагийг яг чиглэж барьсан шалтгаан нь юу вэ? Магадгүй гэр бүлд нь сонгодог урлагийн дууч уран бүтээлчд байна уу? Ер нь бол хэн бүхэн дуртай бүхэн бас ороод тахгүй салбар шүү дээ. Маш тийм өндөр босготой болов гэж одоо тийм. Мэдээж тэгэлгүй яах вэ? Манай гэрт бол яг урлагийн чиглэлээр авсан хүмүүс бол байдгүй. Гэтэ миний эмээ дунд говийн дэрэн сумьяриат. Дуучи ард түүнийг гэж. Манай ер нь бол утам судраараа хамаатнуудаараа бүгдээр маш гоё дуртай хүмүүс байдаг. Аа яг урлагаар явсан нь бол би. Аа миний урлаг дундаа яг сонгодог урлагийг одоо яг дуурийн дуучин болёо гэсэн одоо тэр тохон үеийн бодол одоо өсөл тэмүүлэл миний багштай холбоотой. Би багшийг анхаарчаа жоохон хөөх байхтай хараад хөөх ямар гоё юм бэ? Одоо ийм л дуучин болох юмсан гэж тэр жоохон байхасаа мөрөөдөж одоо яг тэгээд мөрөөдөж исэн бол өнөөдөр одоо багшийнхаа шавь нь болоод багшийнхаа хамгийн хайртай дууг нь дуулаад өнөөдөр ингэ суулж байна. Нэг тайзан дээр бас тоглолт байна. Нэг хамт тайзан дээр анхны тоглолтын дээр багштайгаа хамт дуулах гэж сууж байгаа да. Би бол үнэхээр их аз жаргалтай байна. Тоглолтын талаар бас дэлгэнгийн мэдээлэл авмаар байна. Ямар ямар уран бүтээлчд оролцох уу? За, ер нь бол энэ тоглолтын дээр ямар би ер нь ингэж бодож байгаа. Гамболтын их нарангийн тайлан тоглолт гэдэг одоо нэрийн хуудсандор хүмүүс нь миний тоглолт болох юм байна гэдэг ихэнх хүмүүс тэгж бодож байгаа шүү дээ. Тэгээд дараа дараагийн уран бүтээлчд нь ямар байх вэ гэдэг бол тэр чинь миний одоо нэрийн одоо юу гэдгийг нууцлал миний арт болох үйл явдал болохоор гэтээ би одоо яг нь ер нь бол тийм байгаа. Гэтээ танилцуулчихье. Дөөр бүж Эрдэмтэн театрын амгалан дуучин Отгон Бат найз минь баттай хамт а Верти Эргиолетто төрийн дүүэтик хамт туулна. За тэгээд Төв аймгийн нэгэн багшийн шав Санжаа гэдэг юм сүлд чуулгын гоцлол дуучаа дүүмэн надтай бас маш гоё дүүэт туулна. За тэгээд залуу дуучин Отгон Баяр найз минь надтай бас маш гоё дүүэт туулна. Ер нь бол дандаа тийм дүүэтийн төрөл тийм хүмүүс хамтарч туулж байгаа мэдээж багш мань оролцсон. За Их нарангийн хувьдас хоёр улсын сонгодог урлагийн одоо школыг эзэмшсэн байна тий. За Монголда бас сургуулаа дүүргээ цаашлаад одоо мэрэгжил дэвшлүүлэхээр за үнэхээр сонгодог улс гэж хэлж болохоор сонгодог урлагийн одоо их үлгийн нутаг бас Оросын албаны улсад ингээд сураад ирэхэд ялгаа нь ер нь юу байв? Юу илүү олж авч чадва? Тэр улсаас бас одоо сурч байгаа хүмүүс үдчихэж магадгүй тийм энэ мэрэгжлэр магадгүй хэдэн жилийн дараа ингээд тоглолтоо игээ сууж явах юмсан гэсэн мөрөөдөл үрлж байгаа дүү нартаа уран бүтээлч. За, ер нь бол хүн яг зорьсон юмда сэтгэл зүрэх бүх юмаа зориулах нь хамгийн нэгдүгээр гэж бодож байна. Би одоо жоохон бахтай явсан л та. Тэгээд ээжигээ аавыгаа гэр бүлээ эх орноо санаад сууж явахдаа би энд юм яах гэж ирсэн бэлээ гэ өдөр бол өөрөөсөө асуудаг гэсэн. Хаяа ингээ жоохон ингээд мэдээж л хүн юм чинь ингээд залхуурах юмыг хойш тавих гэдэг ингээд яг тэгэнгүүтэй л яг тэрийг боддог байхгүй. Тэгэнгүүтэй шууд босаал юм а хийдэг ч юм уу. Өөрийн аяга дотороос ингээд зоригжуулж одоо өөрийгөө дайчилдаг байсан. Тийм ч учраас би хичээлээ нэг ч тасалж байгаагүй. Одоо яг л нэг вакуум орчинд байгаа юм шиг өөрийгөө тэгж вакуумчулдаг байсан л та. Өрөөнөөс хойш баг нэх гарахгүй. Кино үзсэн ч орс дээр үздэг. Ер нь бол бүх юм дээр ингээд шат дараалтай өөрийгөө маш тэгж одоо цэнгэлдэг байсан байх тийм цэнгэлдэг одоо вакуумчулдаг бүх юмаа сурч мэдхийн төлөө тэр 6 жилийн зориулсан. Тиймдээч яг ингээд магистрийн ангид төгсөж байхдаа өөрийн ч мэдлгүй улаан дипломтай төгсчээсэн. Тэр нь болохоор тийм миний хичээл зүтгэл одоо тийм сайн байсны одоо илрэл юм болоо да. Би өөрөө мэдхгүй би тэрийг сонсчаад хөл газар хөрөхгүй амар ингээд өсөрч ирсэн санаж байна.
Яг одоо школ нь да тий юу нөөр байж юу? Школ нь бол мэдээж дэлхий дээр бол 3-400 жил үссэн сонгодог урлаг. За манай Монголд бол дөнгөж өнөөдөр 60 жилийн төвтэй байна шүү дээ. Тэгэхээр энэ бол мэдээж цаг хугацааны хувьд бол асар том ялгаатай. Ядчаал одоо энэ тэнд очиад сонгодог концерт үзчихье гэхээр манай Монголд бол тойрон тетрас өөр газар байхгүй шүү дээ. Оросод бол хаан л бол тийм үзэх өөрийгөө ингэж улам мэдлэгээ боловсруулах, мэдлэгээ нэмэх маш олон өргөн цар хүрээтэй учраас тэр нэг концертт очиад дуулчих, нэгөө концертт очиад тэрийг үзээ сонсоо, тэр дуучныг одоо судалчих. Одоо маш олон тэр олон номын сан одоо юу гэдгийг те сурч мэдэх маш олон юм байгаа учраас ялгаа татаад гэвэл маш их байдаг. Яг тийм дээр үндэслээд хүн өөрийгөө яг тэнд нь вакуумжуулаад явчвал угаасаа би Монгол байхдаа бол яг хичээл номоо мэдээж хийн шалгалт зүйлгээ өгнө. Гэхдээ ялгаа гэвэл маш их байгаа л да. Тийм. За 4 сарын 18-ны өдөр бол одоо Их Нарангийн хувьд үнэхээр за Их Нарангийн ард ажиллаж байгаа одоо маш олон хүмүүс байгаа тий. Угаасаа ер нь ингээд одоо телевизээр гэсэндээ ил гарч байгаа нь гурван лавч энэ ард хэдэн хүн ажиллаж байгаа гэдэгчлэн тоглолтын ард маш олон хүмүүс үүдэг. Тэдгээр хүмүүстээ бас баярлаж талархсанаа. Хүн бас бүрд очиод хэл хэцүү шүү дээ. Тэгэхээр энэ сайхан цэгэрлэг цэг одоо ашиглаад гэдэг тий. Шүү дээ. За би юуны өмнө миний иргэн тойронд хүрээлж байгаа найзуудтай маш их баярлаа гэж хэлмээр байна. Одоо тоглолт эхлэлээ гэж яригдсан цагаас хойш өнөөдрийг хүртэл надтай хамт байгаа. За тэгээд миний стил, имиж, мейкап, үс гэж миний бүх юм дээр ингээд ажиллаж байгаа миний суртаа найз хүмүүс маань скути салон байна. За амуужаа өсч найз маань байна. Гих мэдчлээ ингээд маш олон юм байна л да. Өнөөдөр чи тэр хуцаа хүмүүсээ шүүж юм уу? Тэгвэл чамд илүү гоё харагддаг. Чи энийхээрээ хөөрхөн байдаг чи. Миний найзууд бол дандаа ингэ надад намайг гоё сайхан байгаасай гэдэг үгнээс ер нь байдаг. Тэгэхэд бүх сайхан найз нартаа маш их баярлалаа. Хайртай гэр бүлийнхэндээ маш их баярлалаа. За тэгээд ер нь бол миний плейлист бол нэлээд зарагдаад дуусж байгаа. Тэгээд үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд 18-ны өдөр маш гоё өөр өнцгөр намайг харах байх гэж бодчихээн, тогтолчихээн. Одоо бүр сүүлдрэгөө бүр яриа ингэ сонин болоод явчихлаа. Өөрөө нэг тайзан дээр гарсан юм шиг байгаад ингэ аим сонин болоод явчихлаа нэр. Аха. За, Дүр бижиг Эрдмийн театрт ганц удаа 4 сарын 18-нд зохиогдох. За, билет бол хаагур зэрэгч байна. Тэг гэцэг юмнаар зарагдаж байгаа. За, тэгээ уцны дугаар байгаа. Тэгээ тэр уцны дугаарлаа мөн залгаад ер нь авч болно. Тэг бараг автаа нэг жоохон үлдсэн гэсэн зураг байсан. Театр дээр очиод судалтаа авалт хийж болно шүү дээ, тийм ээ. Тий. Аа. Театр дээр за болно болно, тэгж болох واخа, тийм болох واخ. Аа. За тэгээд би үзэгчтэй өнөөдөр өглөө яг Их Нарангийн дууснаар бас сайхан уран бүтээлийг хүргэе гэж бодож байна, тийм ээ. Бодлын цагаан хүн, тийм ээ. Энэ сайхан уран бүтээлийг хамтдаа хүргэчээд студидтэй уулзъя. Тэгээд үзэгч та бүхэн маань энэ өглөө нэг сайхан уран бүтээлээр эхлүүлээсэй гэж хүсэж байна.
Өглөөний минь Улаанбаатар хөтөлбөр маань үргэлжлэн өглөөний зочинтойгоо ярилцаар байна. За тэгээд түүсээ сайхан уран бүтээлээ бүгдээрээ хамтдаа энэ өглөө нэг тийм сайхан цагаах ихэллээ. Яг одоо хажууд минь ирсэн зочин шиг тэгээд Гамбалтын их нарангийн одоо Бела Серата гэдэг сонгодог үчийн талаар одоо үзэгчд маань баггүй мэдээлэл авч за дуучин их нарантай бас маш хөөрхөн цомхон ирнэ. Дэлгэрэнгүй танилцж бид нар чадлаа. Тэгээ. Үнэхээр олон жилиг бас энэ мэрэгжилтэд үнчээр зүтгэж сурч боловсрч Монголынхаа сонгодог урлагийг бас нэгэн ингэдэг нэг төвчөө болоо авч явах юм залуу уран бүтээлч төрсөнд бид тойл их баяртай байна. Тэгээд тоглолтонд нь амжилт хүсье. За маш их баярлаа. Тэгээд намайг энэ өглөө урьж нэвтрүүлэхдээ оролцуулсан UBS телевизийн хамт олонд баярлаа. За баярлаа. Тэгээд тоглолтонд нь амжилт хүсье. Хамтдаа үзэгч танаас баярлалаа. Өглөө хөтөлбөр маань энэ дээр өндөрлөж байна. Маргааш өглөө ирэх болцлоо. Тэр баяртай. Баяртай.